Well done. I thought you said you were fast. I had to let you in. Well, I did just go days with no sleep while riding the Anyway, waves of come on, Mufasa. Let's get in some trouble. Хүй! За, сайн байцгаана уу? Сайн уу, ээж? Сайн, сайн уу, Сайн. миний. За, сайн уу? Сайн. Хүн өнөөдөр ганц өдөр амраад тэгээ ээж дээрээ өрөөд ирлээ. Та хэд чи бөөндөө. Хан дүү юу хийж байгаа? Эхнэртэй муудаад. За. Энэ бараг 7 хоног шин. Муудаад та. Энэ дүү. Тий. Оо. Юу хийж байгаа чи бас? Юу, манайх харин нөгөө нэг аймар хүйтэн байна. Би харин жоохон доороосоо дараад. Тэгээд ээжинд ирж байж. Хэд хонож байгаа? 10 гаруй хончлоо тий. 10 хонож байна. Зөө зөө. Хөөе, ашгүй бөөндөө цуглачихсан байгаа юм биш үү? Ах нэг юм хэлье. Ээж цагаан ногоон сар боллоо. Тэгээд хүүн яах вэ? Юу яан заа юу? За, ахын дүү. Ууцыг бэлдэнэ шүү ээж. Энэ жилийн заа юу? Яаж хийж байгаа? Ойлгосон уу? Ахын дүү энэ жил тавгийн идэ. Тэгээд цагаан идэ, айраг цагааг бэлдэж өгнө шүү заа юу? Ойлгосон уу? Ага нь энэ жил томчууд хүүхэдгүй бүгдэнд нь бэлгийг юу бэлдэнэ. Ойлгосон уу? Энийг ээж. Энэ хүүхдүүд өгөх бэлгийг хүүн захаас нь аваад ирлээ. Энэ хараа мууны гээд ийм Монгол брэнд байдаг нэг хайтах юм амаа. Оо за. Үүний үүний ааха бүх насныханд зориулагдсан. Тий. Тэнгууд сүүн хүчлэг болохоор энэ хараа нөгөө нэг хүний өдөрт авах ёстой уургийн хэмжээг цаанаас нөхдөг гэж. Энэ ундаа чи. Тэгээ нэг утаараа. Тэгээд тослогийн агуулмж байхгүй. Таргалуулахгүй. Нэг аятайхан. Тэгээ хүчил гэдэг нь юу нөө өдөрт авах ёстой нөгөө нэг хүнсний ногоо жимс тэ хүнсний ногооноос авах ёстой. Энэ чинь давхар нөхөө явчихдаг гэж. Тий. Тэгээ ходоодны хорт бодисыг гадагшлуулдаг. Тий. Хүүхдүүд гэлтгүй ер нь ээж бүх насныханд их аятайхан юм аа. Үн хөлсөн ч гэсэн их боломжийн юм сайхан юм. Тий. Аа. Энд нөгөө хүүхдүүд өгөөд ая. Харин тийм ээ ээж. Аа. Тийм ээ. Би энэ ууцсан мууцсан ээжийнх бэлдэж чадахгүй. Яаж байгаа юм? Хадмынханд бас би бэлдэж өгнө гээд. Хадам ээжид бэлдэж өгнө гэлцэн. Хадам ээж. Тий. Хадмуудын ууцыг бэлдэнэ гэлцэн. Ээж энэ сүүнүүдээ харин хүүдээ өгчөж. Яах гээд байгаа юм чи? Үгүй яах вэ нөгөө нэг бас хадам талын хүү чинь хүүхдүүд олонтой. Тэнгүүд ингээд өгөх юм олддоггүй байхгүй. Энийг би аваачаад өгчих юм бол хадмуудад бас аа. Тэ? Та яах вэ ингээл хүн орж ирэх юм биш үү? Ах үе би дунаа нэг тав цагаан тийм бэлдэнэ гэж бодсон. Эхнэр жирэмсэн хажуугаар нөгөө машин лизинд мизэнд авчихсан. Чи нэрээ машиныхаа урьдчилгаан мөнгийг яаж хийсэн? Гүү яаж болгосон ээжийн тэтгэврийг жилээр нь авчихсан шүү дээ зээлээд. Ээж. Ээж зээл авч гисэн. Ээж. Миний ээж ба хүүгийнхаа картыг аваад гарч. Дэлгүүр ороод хөргөгчөндөө хэрэгтэй дутуу нь юу вэ? Бүгдийг ав заяа. Хүнсний ногоо, талх сүү дуртай юм аваад ороод ирээч за. Хөөе миний хайр цуг гарч. Тэг агааны тэг. цуг гараад хэрэгтэй юм байвал аваад за. Өөртөө юм аваарай. За. Надаа бас юм аваарай. За, болгоомжтой орой чалтарч гулгав. Зариг мариг аваарай арай. Шахаа сууч. Аа бэлэгтэй ирсэн хоёр дүүдээ. Хөрөх. За. Ямка. Аа. Ээж хоёр нийлээд ээжийн тэтгэврийн зээлийг хүртэл авахуулаад би чиний сургалтын төлбөр чинь хүртэл хэдэн төгрөг нэмэрлээд хоёр ихтэй сургууль төгсгөөд өгсөн би чамайг. Эхлээд ШУТИС-т орсон те. Инженерээр сурнаа яста ахаа би сайн инженер болно гэл. Тэгээд нэг 2 жил сураад а яста чадахгүй байна, болохгүй байна гэд тэгээ буцаагаад хуулийн ангид ороод чи хуульч болоод төгсөө үсттэй. Тэгсэн. Тэгээ яагаад ажил хийхгүй байгаа? Нээ тэгээд нэлээн гайгүй нэр хүндтэй хоёр их сургууль төгсчөөд өөрөө гуйгаад яваад ах ч бас тэнэг биш. Тийм шүү дээ. Би дээр чамайг тэр хүний утас өгөөд утсаар яриад энэ хүнтэй аятайхан яриад ажил төрөл асуугаад орчоорой гэсэн тэр хүнтэй ярьсан уу? Би тэр нь завгүй байсан. Тэгээ одоо тэгээд тэр чамайг ажилд авах хүмүүс чамайг гуйж ажилд авах уу? Би тэгээ гуйх юм. Тийм шүү дээ. Миний ах юу гэж аймар гуйж тэ. Бэлгүүнэ. Яагаад хичээлдээ явахгүй вэ? Яхаа би сурмааргүй наа угаасаа. Тэгэхээр чинь машин лизингэд авцаагаа. Тэрнийхээ нөгөө нэг лизинг мизинг яах гээд шөнийн цагаар дүүн таксинд явж байгаа. Тэгээ нойр мойр байхгүй. Ой, Бэлгүүнэ чи одоо ээж нь тэгээд тэтгэврийн зээлийг яаж буцаад төлөх вэ? Үгүй шүү дээ ахаа. Одоо нөгөө нэг эхнэр жирэмсэн нөгөө нэг декретнийх нь мөнгө орно. Тэгээд хүүхэд нь төрөхөөр нөгөө хүүхдийн 100 мөнгө ордог гэсэн. 100%-аараа миний данс руу орно ахаа. Хоёр ахыгаа бодлоо заа. Таныг ч гэсэн заа. Би тэгвэл бас жирэмсэн болгочмоор. Тэгээ ч ахаа 100 мянган төгрөг ордог гэсэн шүү дээ. Бас декрет мекрет гээ. За. Босоод ир тайхан хоёрт. Босоод ир юм л. Юм үг гэсэн. Тийм босоод ир. Яасан? Аа? Гурван шүү. Чимээгүй байгаарай. Аа? Чимээгүй байгаарай. Дуугүй байгаарай. Шүд 100. Чимээгүй. Дуугарвал би ална шүү. Ажил хийх үү? Аа? Ажил хийх үү? Дуугараад үзээрэй. Дуугараад дуугараад үзээрэй ч юм. Дэлгүүрээ дуугаар. Хичээлдээ явах уу? Аа? Дуугараад үзээрэй. Чимээгүй. Аа? Дуугүй. Чимээ гаргавал ална шүү. Ажил хийх үү? Аа? Хичээлдээ явах уу? Одоо явлаа. Ээж нь цагаан сарын юмыг бэлдэж өгөх үү? Үгүй. Аа? Үгүй. Цемент зөөж байгаа чамаагүй цагаан идээг нь бэлдэж өг. Таван идээг нь бэлд, ойлгосноо? Ойлгосон. Чи ч гэсэн. Хар ажил хийгээд чамаагүй тэр ууцыг болгоно шүү. Ойлголоо. Нөгөө өвгөний дугаар байна. Байгаа. Өнөөдөр ярина шүү. Чи маргаашнаас хичээлдээ явна, ойлгосноо? Би Би багш нартай чи ярина. Явъя. Ээжийг орж ирэхээр чимээгүй байгаарай. За. Хоёр ширхэг бол. Тийм бэ нах. Ойлгосон. Наа санаач бас. За ээж. Гайгүй санаа. Өө. За. Өө ээж. Бүх юм авцсан уу? Өө. За, ашиг ашиг. Ахын хоёр дүү чи гялс гараа тэр хойно байгаа тэр хүүнийгээ нөгөө нэг түрүүний хэлээд байсан гурван хайрцаг аваад ирсэн заа хүүхдийн бэлэг. Гялс гараа аваад ир. Ах нь аваад ирээ. Би аваад ирээ. Аха би та наа. Би аваад ирээ. Өө яха би яваа шүү дээ. Ээж болов шүү дээ. За жисэн. Болцсноо ээж. Өө болчлаа юм авчлаа. Ашиг ашиг. Баярлалаа миний хөө. За. Энэ ма хоёр дүү гэж та яалтай л. Манай хоёр уу? Тий. Вэ манай хоёр ухаантай штэ ээж. Зүгээрээ нэг учраа олчвол манай хоёр алцахгүй ээж. Зүгээр за. За. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал ариун хайрын түүх билээ. Миний гэр бүлийн аз жаргал амин хайрын амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал..